За яаж? Нэг тоолчгүй гоо 1 2. 1 2 1 2. За. Улаан бал. Тоолохтой хүртэл улаан бал гэдэг юм тий. Нэг нэтрэлгэлтэй тгсэр байна. Гүр дад болчихгүй ч болчих. За. За бүгд нь энэ өдрийн мэндийг хүргэе. Төвшөөгийн подкастыг хэлж байна. За төвшөөгийн подкаст энэ удаа Улаан балын лодотой, улаан балынхын тайцан дээр өөрийнх нь зочин болгосоо суулгацсан одоо подкастаа эхлэхэд бэлэн болоод байна. Тэгэхээр энэ бас сонин тохиолдол аа тий. Өөрийнхөө нэвтрүүлэх зочныхоо суудалд өөрөө суугаад өөр одоо хүний ярьслаханд орно гэдэг бол ийм тохиол өмнө болж байгаагүй үсттэй. Гүү. Тий. Яг энэ одоо найруулагчаас зөвшөөрөл авахгүй ч нэлээл юм бол. Аа. Ингээд юу нэ улаан бал лодойл гэж хүмүүс мэдээд идэг боловч яг цаана нь яг хичнээн баг бүрэлдэхүүн яаж ажилддаг юм бэ те бас найруулагчаа нууц зүшвэл танилцуулахгүй. Манай бэлгүн гэж залуу байгаа. Энэ ТВ-ийн мэдээний найруулагч байсан. Одоо манай улаан балын найруулагч гэдэг тэр ихэд өвтөр л байна да. Улаан бал. Хөтөлбөр. Оо ерөөсөө ингээл хоёр хон хүн л энийг ингээд ерөнхийд нь базаал ингээд явдаг гэж байна. Вау. За. За бэлгүнд баярлалаа. Тайзаа одоо ашиглуулсанд баярлалаа. Тэгээд бас энэ нэвтрүүлгээр дамжуулж мэдээж олвол одоо үздэг үзэгчдээс бол одоо бол айгүй хүмүүсийн одоо талархал за сайн мууг бол зөндөө сонссон байх. А бэлгүүнд бол би хувьсаа бас баярлаа гэж хэлээ. Найруулагч аа тий. Тий. Манай бэлгүн бол мундаг үнэхэр мундаг залхаа. Аа. За. За одоогор сонь сайхан юу байна? Сүүлийн сонь юу болж ийн? Тэрнийг нэг хуваалцаач. Нам 50 гээл нэвтрүүлгээ гээл 7 ногтны 2 юм хийчихэд л. Аа. Тэгээд л байж ин да. Тэгэл мэдээ өдөрт юм аа гэдэл. Аа. Тий. За. Би болохоор нөгөө гамбри гэдэг нэвтрүүлгээс нь ер нь бол мэднэ. Тий, ер нь бол үзчихсэн. Тэгээд ер нь хамгийн анхны сэтгэл зүйн салбар руу ер нь ямар нэвтрүүлэг яг анхны гараа нь яг юунаас эхэлж ийсэн бэ? Энийг нэг товчхон танилцуулаач. 2 дугаар курстэй 100 мэдээ сонд дадлаг хийсэн. Аа за. Хамгийн анх гэх юм бол 100 мэдээ сонд дадлаг хийхээр очиод тэгээд гэрэл зургийн сурвалжлагчаар шууд ажиллаад эхэлсэн. Аа за. Тийм. Тэгээд дадлаг хийх гэж очингуудаа. Дадлаг хийх гэж очиод тэгээд зураг авдаг. Тэгээд нэг зургийн юмд ажлыг нь хийгээд 100 мэдээ сонд тухайд нэг зурагчингүү болцсон байсан юм. Аа. Нэг хэн зурагчтай нэг зурагч нь ажилласаа гарцсан байх үед хараад. Тэгээд нэг зургийг аваад тэгээд тажиугаар мэдээсээ бичээд ингээ явж байгаад сүулдэ 6 сарын дараа чинь эхлээд хичээлийнхаа ажгуур тэгээд тэгээд шууд ажлыг явцсан шүү дээ. Тэгээд 3 дахь курс төгсөх курсын үедэд 100 мэдээ санд албаны дарга энтер болцсон явчихсан. Аа яа. Оюутан. Оюутан тэгээд албаны дарга. Тэгээд зургийн үнэлгээ тэр сонины чинь үнэлгээ 100 мэдээг их өндөр байсан. Өндөр сайлентай оюутан байл шүү дээ. Тухайд сая 500 авдаг сар та. Оо заац. Тэгвэл өсөө баяа оюутан. Бичлэгийн шаг нь л авдаг. Тэгээд ингэж явдаг. Байсан. Тэгж явж хагаад 100 мэдээ сонинд байсан эрхлэгч маань гараад шууд цэг юм байна. Сайт байгуулна гэдэг. За. Тэгээ намайг яах вэ гэдэг. Тэгээ би явъя гэдэг. Тэгээ 100 мэдээс гараад шууд цэг юм байна. Сайт шулуухан бичэн төс тас гэж тухайд. Шууд цэг юм байна. Сайт байгуулагдчихлаа. Бас нилэн сайттай байгуулагдчихсан. Тэгээ сайттай үйлс нь сайт маань телевизтэй болно гэдэг. Аа. Тэгээ телевиз нь шууд ТВ гэдэг телевиз байгуулна гэдэг. Тэгээ телевиз байгуулагдаад. Тэгээ би сайттай байгаад байсан. Тэгээд телевизд орох гэсэн чинь царай дээр гоологдоод. Уу цаа. Тухайд чинь. Тэгээд би телевизд ажиллах болдгоо ихтэй чинь. Гүй чи чаддаг чаддаг юм аа. Аа. Ингээд дэмждэг бай. За. Тэгээд манай Иглэс манай Игл телевизд байсан эмэгтэйчүүд сэтгүүлчд шууд телевиздээ анх байгуулагдахаас нь орж ирээд байгуулцаад явж исэн. Аа. Тэгээд манай арай болроо өдрөөсэн шүү дээ. Болроо өдөр чинь нэг шууд имэнд байсан байхгүй наатай. Аа. Сурагч байхдаа орсон шүү дээ. Өөч байц. Тий 17-т л 18-т л байсан. Тэгээд телевиз байгуулагдаад ингээ яасан. Тэгээд телевизийн мэдээдтэй гэдэг юм чинь бас манай сонины бичлэгээс арай өөр. Аа. Тэгээд би надад энэ нэг ариу чирлэгэд одоо энэ мөнх өргөлөх шүүний зөвлөх хүч ийглийн диктор байсан. Манай шууд бас хамт сэтүүлж байсан. Ариу чирл надад их тусалснаар би телевизэд ажиллах боломж гарч ирж. Хулгайгаар мэдээ хийж, тэрийгэ нууцаар хийгээ, тэрийгэ үзүүлээд тэр нь манай захирал таалагтаад таалагдах байх уу? Болчих юм шүү гэд. Тэгээд би өсмөсөө ургуулад, шил нилээ салаад, нүрэндээ тасмас дүрхээд. Тэгээд эфирт ороод, тэгээд телевиз яг нээх өдөр
тэр чинь хитоны сон билүү 10 оны 10 дугаар сарын 15 билүү тэр өдөр би эфирээ нээсэн штэ нээсэн хоёр өдөр чинь нэгэн дээс штэ оо за шууд телевиз зүгээр анх нээхээс нь эхлэв тий эхлээд ингээд дадлагын ингээд өмнөх туршилтын 3 сар 4 сарын хооронд тэр хооронд л би нөө телевизээ сэтгүүлж болох гээд үзээд штэ зурагтаар гарах гал тэгээд тэнцэхгүй яваад лээсэн тэгээд тэнгүүтээ аадддах хогод тэгээд шууд ингээд телевизээ сэтгүүлж бүр хөдлөгч болоод нэвтрүүлэгч болоод хэдэн сарын дараа нэг амьд ток шоу гэдэг нэвтрүүлэг хийгдэж эхлэв тэгээд гинт шууд ярилцлага хөтлөж эхлэв ингээд явцсан штэ шууд ярилцлага тэгээд яг ийм амир ширүү асуулттай. Тэгээ баахан том том дарга нартай. Хамгийн анхны зоч нь Эрдэнэ байлаа шүү дээ. Оо тийм үү? Тийм. Оо цай цай. Тэгээ Эрдэнэ даргад хөөгдчихлөө. Хамгийн анхны нэвтрүүлэгт эфирт Эрдэнэ даргад би хөөгдчихлээ. Оо өөрөө зоч нь чамаа хөөсчихлээ. Тэр чинь хоёр хүн хөдөлж байгаа шүү дээ. Яасан гэсэн чинь Эрдэнэ дарга ингээл ярихгүй юу? За. Манай нөгөө нэг пүрүүний мах хамт хөдөлжөөс ахруул хандаал юм аа арай. Бид нар энэ иргэжлөө арчлыг чинь төлөө төр хүүтэн шалан дээр бид нэр гал. Дахин дахин яриад байсан юм. Хүүтэн шалан дээр л гэдсэн. Тэр шгсаалал яриад байхгүй юм. Аа. Хөсгөлөл яриад. Тэгээ би сонс сонсч гэдэг хөдлөд. Үгүй тэгээ нэг хүүтэн шалан дээр ялархаад байх юм. Аа. Та нар тэр хүүтэн шалан дээр хевцсэнийхээ төлөөсөө хангалттай л авсан биз дээ. Та нар алтан шалан төлөлт гэж яваа үз дээ. Одоо та нар хангалттай баян хангалттай алтан шалтай байгаа үст гэсэн чинь. Энэ ямар тэнэг залуу юм. Чи гар мар. Шоо хөтлөгчний өрөөд тий шууд эфирээр. Тэр чинь нэг тэмүүж хэлжээсээ учраас үзэгч багтаа байсан. Тэгээд одоо YouTube-д мөртөв гэж оруулдаггүй байлаа шүү дээ. Тэр чинь сошиал медиа нэг яддагсэн. Тэгээд. Тэгээд нэг тийм байдий. Оо за бас сонин тохиолдол тий хамгийн анхны зоч нь байсан. Оо за за бас л түүхтэй л юм бэ. Одоо тэгээд сүулт тоёр бас тааралтай тэр мэрнийг ярихаар санаж ийн үү? Сан. Би өтөөч нөдлөн жил гарны өмнө Улаан Балаар орсон шүү дээ. Тэгээд яг өөрөө шууд санахгүй байгаа юм. За. Тэгээд ярилцсан байсаа дуусчаад дараа нь хоёлоо нэг тэгчихсэн гэж. Оо тийм билүү. А тийм баха гэдэг. Бүдэг бадаг санагдах шиг байна. Царим өрөө жоох өөр болсон. Болохоор тэгсэн баг. Одоо ингэ чиний одоо яг эрхлэн гаргаж байгаа нэвтрүүлгүүдийн нэрүүд надад их айгүй айтайхан санагдаад байгаа байхгүй юу? Одоо Гамбир ток шоу, одоо ингэ л Улаан Бал гэдрийг л те. Тухайн үед за Гамбир ток шоуг хийж авах үед бол одоо бусад телевизийн салбарын контентуудын нэрүүд бол яг энүү шиг юм содон байгаагүй. Юу нэг яагаад Гамбир ток шоу гэдэг нэрийг одоо бүр анхнаас ингэ өгөх болсон юм? Эсвэл бусдаас бүр онцгойрох гэж ийм нэрийг өгдөг байсан юм уу? Юу нэг яагаад? Юурээс утга нь. За одоо дандаа утгаар нь нэрлэлчихэж байгаа юм. Гамбир гэдэг нь одоо нэг хоёр талаас нь шарна гэж аахгүй юм. Шархал гэж байгаа. Тэгээд студиэд шууд холбоо. Тэг зочноо шарна гамбир болгоно гэж шүү дээ. Тэгээд студиэс давхар холбогддог энд хөтлөгч нь асуудаг. Ингээд хоёр талаас нь ингээд шарж гамбир болох түлэх гэсэн үг. Тэгээд ерөнхийдөө тэр нэвтрүүлгийн зорилго бол хүнийг түлэх гамбир болох уу юу? Барьц алдтуулах зорилго нь цаа зорилго байсан. А Улаан Бал бол нөгөө нэг дүгнэх байсан тий. Улаан Бал ч нэг өөрө Улаан Балаар яад үлээ дүн тавьдгийг тий. Сайн бол гоё. Муу бол муу. Гоёгийн зөрөгтэй гоё. Томос том эй тавьдаг. Муу бол шууд балцхал явчихдаг тий. Засдаг. Яг ийм байгээд тий илүү зориглон нөгөө нэг тэр энэ зөв энэ буруу шүү гэж хүмүүст нэг ойлгуулах хэрсүүжүүлэх гэдэг тааш тий. Хэрсүүжүүлэх зорилгоо агуулад нэг хүнийг эгүү байдалд оруулах гэхээсээ илүүтэй ярилцлагын үр дүнд асуусан ч бай асуугаагүй ч бай гүлээсэн ч бай уурсан ч бай ямар нэг байдлаар тэндээс үзэж байгаа үзэгчд нэг ойлголт авах. Тэр ойлголт нь маргаашд найгуу хэрэгтэй. Тэр хүний тухай, эсвэл тухайн ярьж байгаа сэдвийн тухай. Тэгээ хандлага нь өөрчлөх, зөв тал руу чиглүүлэх. Ийм зорилготой болж эхэлсэн. Тэгээ ийм ярьцлага. Хоёул нэрний хувьд бол үс яг нэг яг л зорилго нь хийц агуулгаал хэлчихэж байгаа. Тийм. А тэгэхээр одоо Улаан Балыг сонгоо үздэг улсууд энэ бид нар чинь нэрэл одоо Улаан Балаар юмыг засаж одоо буруу бол буруу зүв бол зүв тэгээд тэр дүннийг авсан хүн чи яаж вэ зөв чиглэл рүүгээ одоо дүнгээ тавьсан хүн чин чиглэж явах нэ тэгэхээр Улаан Бал тэрийг зөврөн чиглүүлж гинэ гэсэн үг шүү дээ тийм ер нь бол цаа багшийн хэрэглээ шүү дээ тийм тийм этэл яг тэр багшийн хэрэглээгээр нэвтрүүлгийг нэрэлчингүүт би өөрөө зөв буруу засахын тулд өөрөө нэг ойлголттой байх хэрэгтэй шүү дээ эндээс нөгөө нэг сэтгүүлч өөрийгөө хөгжүүл байнгын хөгжүүлэх шаардлага гарч байгаа байхгүй судал ойлго тий тэгээд тэгжиж асуу тэгээд хариулж ивэл тэр үнэн байна уу худлаа байна уу гэдэг дээр чи өөрөө дараагийн асуултад тавих чадaltaй байл гэж бич байгаа байхгүй тэр нь Улаан Бал гэдэг чинь өөрөө яг тэр нэг өөрийнх нь тэр агуулга нь өөрөө эргэж сэтгүүлчтэй том таалбар өгчдөг
Энэ хөтөлбөртөө дуртай шүү дээ. Би ч бас их сонгож үздэг. Бүр тойми нь бол бүр илүү их. Тэгээд за улаан бол одоо хөрхөн хэдэн дугаар орлоо. Хөрхөн нилэн зочд их ч бас орууллаа тий. За нилэн улаан балаараа дүн тавьж гаргалаа. Одоо тэр бол ганцхан чи дүн гаргаад тавиаггүй тэрийг үзэж байгаа үзэгчд хамгийн гол нь бас тэр чи улаан бал барай сууж байгаа шүү дээ тий. Тэгээд тэд нар бас дүн тавиад ингэ явж байгаа. Тэгэхээр энэ улаан балыг хийж яхад энэ олон зочдоос чиний ингэ сэтгэл хамгийн зөвөн санагдсан ч гэдэг юм уу? Дүн тавихад нэг тий. Одоо тэр багшийн зүгээсээ дүн тавиад шүү дээ тий. Багшийн үүднээс. Одоо хичээлээр ярил. Нэг тийм зөвөн одоо сурагч их юм уу? Зочин хэн байваа? Билгүүд орч. За. Юу нэ? Тэр бол ингэ өөрөө нэг их задгаас сэтгэдэг хүн. Бас сэтгүүлч. Тийм. Ер нь ингээд энэ улс төрд тэд доороос нь оргилны хүртэл явцсан 30 жилийн дотор багтаагаад тий. Хоёр удаа ерхийлж сонгогд хүртэл явцсан хөдөлж ирэх юм бас биш л дээ. Тэг чи сэтгэлгээний үед аимшигтай юм багхгүй. Тийм шүү дээ тий. Тийм учраас ингээд ярилцахтаа өөрөө бэлтгэлтэй байсан. Хоёр биед хоёлоо бэлтгэлтэй байсан. Тэг манер бол үнэхээр оо ямар ч асуултыг одоо үггүйгээр хариулж чаддаг. Уу энэ бас ур чадвар шүү. Ур чадвар. Одоо шил би нэг юм их шууд асуусан шүү дээ тий. Энэ ногоон уу гэдгийг хэлэнгүүт. Улаан биш, шар биш, хар биш гэдэг нь бусад өнгөнд биш гэж хэлчихнэ. Тэгэхээр ногоон мөн биз? Гэтэ ногоон мөн гэж хэлээгүй. Хэлээгүй. Яг л ийм ярьцлага болсон. Би ингээд нэг асуултаа гурван асуулт үлдээ. Танаас би хариулт авмаар байна. Надга дараа хэлж чагаа гэж хаад ингээд хэлэнгүүт. Би хэлээд ч тэгчихэж байгаагүй. Тэнгүүт ингээд яриаг нь ингээд дараа нь ингээд сонсоод үзэнгүүт тэр тойрж явах явцтай хариулж байгаа. Аль хэдийн хариулдаг байхгүй. Нэрсэл бүх асуултнууд одоо байгаа хуулийн нөхцөлний би наа чи ерхийлэгчээс хамаагүй юм ярьж болохгүй. Дандаа далд өгнүүд нь тийм байсан. Тэр хамгийн айхтар ялцэгч бол ерхийлэгч л байсан да. Илбэл ерхийлэгч л байсан. Тэр бол нилийн харсан хийсүү амар нэхур хүмүүс бол сайн анзаарсан байна. Наа чи яг тойроод байгаа юм шиг л амар ярьж штэ хариулж штэ. Асуулт болгонд хариулж чадаад исэн юм чадаад исэн байхгүй. Зүгээр энэ ногоон биздэй гэж би асуусан тулгаад асуусан. Гэхдээ наа чи шар биш. Улаач биш. Тэгэл явуулсан байхгүй. Тэ? Бусад бүх өнгийн хэлчихгүй. Тэгэл тэгээ ногооныг үлдээгээл яваад байхгүй. Тэ өөрөө тэр дунд асрах мэдээлүүд өгсөн. Тэр нэлийн мүлжүрт бас одын орон нутгийн сонгуулиар яриа амар их ашиглагдаад байгааг бодоход нэлийн мүлжүртэй л ярьслаг болсон байлээ л дээ. Тэр хүмүүс харах хүмүүс нэлийн харсан юм шиг л. Тийм байх тий. За яг энэ шиг хэрсүү зочин гэж одоо эргээгэ тавилт тий. Хэрсүү зочин ирээдүйд улаан балаар хэнийг оруулах гэж төлөвлөж байна, хэнийг урьдсан байга, бас хэнийг хүлээж байгаа вэ? Бас энийг л сонирхоод байна л та. Оо хүлээж байгаа юм өстө зөндөө одоо бүтэн жил нэг оюун эрдэнэ гэдэг сайтыг бүтэн жил хүлээж байна. Жил гаруй орно, завтаалахор орно гэсэн. Тэгээд одоо бүтэн жил завгүй явж байгаа. Ажилдаа үндэ. Одоо хүлээж байна. Заримдаа ингэ намайг урилга өгчөө тэрийг хүлээж ийн энийг гэж нэхэр албатай юм гэдэг. Нэг талаасаа тийм. Тэгээд хүн нэвтрүүлгийг өөрөө сонгож орно гэдэг чинь хайш юм бэ тийм. Ямар хөл хүчний байгууллага юм уу тийм. А нөгөө талд нь би тэм хүмүүст албатай гэдэг. Танаас нийтийг төлөөлж очирсан юм шүү дээ. Нийтийг төлөөлж ажил хийж байгаа. Тэгээд нийт чинь асуумор байгаа юмыг асуудаг цөөхөн байна. Тэ? Яг ингээд асуудаг. Тойруулангуут нь гуй буцаад ирээрээ энийг хариулаарай гэж хэлдэг нь цөөхөн байна. А тийм учраас энийгээр таавахын орох хэрэгтэй. Тэр нийтийн асуултаас өдөрт сонгогдсон хүмүүсийн асуултаас айх юм бол тэдэртээ нэг тодорхой төс төс юм хэлж чадахгүй юм бол яаж төлөвлөсөн байх юм бэ тийм үү? Хамгийн ихний зүйл байхгүй. Тэр би албатай гэж бохгүй энэ талаас. Та нар нийтийг нийтийнхэн төлөөлж гарч ирсэн төлөөлж байгаа хүмүүсийн сонирхож байгаа асуултанд хариулаад мэдээлэл өг. Нийлдэлтэй ил тод байх үүрэгтэй. А тэр үүргийг чинь авч чадах нь цөөхөн байна. Хэдгэн сэтүүлж байна. Тэдэр л асуудаг. А асуухгүй л асуухгүй. А харин би асуумаар байна. Жи таныг ингээл авчраад энд нэгдэлтэй байгаа юу ерөөс оогт биш. Одоо миний ярьсан дүндөө тийм байгаа шүү дээ. Одоо энэ хай өнгөрөөчлөө, тэрийг мох өнгөрөөчлөө. Гэтэл одоо доо биш байхгүй. Тэр чинь ингээд асууцсан. Хариулж чадсан чадаагүй л гэдэг асуудал байхгүй. Тэрнээс чи ямар шүүх шүү дээ. Тийм шүү дээ. Тийм шүү дээ. Тэгэхээр ингээд асуулт нь ийм байна. Би бүр асуултаа хэлье гэж байгаа шүү дээ. А би танаас ийм ийм асуу. Та өөрөд. Хүмүүс ийм юм танаас асуумаар байна.
Монгол улсын ерөнхий сайд хөрөлсөх гэдэг юм. Ерөнхий сайд болоод одоо 2-3 жил гарсан болж байна. Нэг ч ажиллаг. Монголын төвхөнд ийм ерөнхий сайд байгаагүй. Монголын төвхөнд ийм ерөөсөө ингээд нийтийн санаа бодол юу бодож байгааг нь те асуулгаад хариулаад яг л үндсний телевизээр ороод явдаг шүү дээ. Ийм ерөнхий сайд байгаагүй. Энэ зүгээр л ингээд сошиалар ингээд иддэг. Нөгөө багийн сайн ажиллаад иддэг. Өөрөө яг хүмүүсийн юу бодож байгааг нь асуугаад ер нь асуултанд хариулж яхаан Монгол төлөвтний зүүн ирхмээс өөрөөр нь манайхан мэдхгүй байна. Одоо бид нэг байн хараад байгаа болохоор анзаарахгүй болохос яг ярьслагад орж исэн үг ингээ үзэхээр Монгол төлөвтний зүүн ирхмээр нэг хурган дотортой дэлгэмсэд нэг бахи ирхм ирхм ярьдаг тийм. Өөрөөр яг ингээ сэтгүүлчийн асуултанд Монгол орн хаашаа явж байгаа юм тийм. Засаглалын үед бид нэр яах юм? Одоо бид нэрийн хямралаас яаж гарах юм? Тийм. Засгийн газрын гадаа дотоод үр. Тэгээ энэ дотоод энэ ажлууд яах ийх юм? Бодлого төлөвлөгөөч юу юм? Хэдэн жил юм төлөвлөсөн юм? Маш их асуулт байна. Асуухгүй. Асуухгүй байх тэр орон зайг нь юугаар бүглэж байгааг вэ? Мундаг ирхэн гэдгээрээ бүглэе бүглэе та хангалттай ингээд ханчаа суудаг бид нэр. Одоо манайс нэрээ ингээд бодонгууд ярьцлага өгөө. Тийм бай. Ийм ерөөсөө түүхэнд байхгүй. Тэгээ одоо энийг тэр багийнх нь сонсоос гэж байх хүсэж байна. Аа ерөөхийн сайдтай хилээч ээ тий. Ийм айгүй сонин түүхтэй ерөөхийн сайд болоод шүү дээ. Чамаг нэг энэ сэдв хүндсэн дээр би бас одоо яг яах аргагүй одоо бидний төлөөлж дээшээ гарсан энэ улсууд тодорхой хугацааг өнгөрөөд тодорхой хугацаанда өнгөрсөн тэр тодорхой хугацааныхаа дараа ингээд тодорхой одоо контент ч гэдэг юм уу эсвэл нэвтрүүлгэр ч гэдэг юм уу эсвэл өөрөө аль бие осныхон тэр хууцудаар ч гэдэг юм уу нэг ажлаа ингээд тайлагнаад ард түмнээсээ асуулт авч сонгож өөрийн сонгож дээшээ гаргасан тэр улсуудаасаа асуулт аваад эргээд хариултыг нэг тийм цагтаа баймир юм шиг надад санагдахгүй. Харин тийм. Энийг мэдээлэл би осны тийм. Мэдээллийн ил тод байдал гэж байна. Тэгэхээр хүмүүс нь өөрөө ямар мэдээлэл сонирхж байгаа вэ гэдгээс эхэлчихэж байгаа. Хүмүүс нь зөв харагдаад байхыг эсвэл гарч ирээд нэг хүнийг загнаад байхыг мэдээлэл гэж авч үзчихвэл хангалттай мэдээлэлтэй байна. Нөгөө талаараа яг энэ хайж гад байгаа юм бэ? Ерөнхий сайд маань юу яриад байна вэ? Юу бодоод байна вэ? Юу хийгээд байна вэ? Энэ хийсэн юм чинь ингэтэй ингэж байгаа юм биш үү? Үгүй юм биш үү гэдэг байдлаар яг жинхэнэ мэдээлэл авъя гэдэг хэсэг олон байвал энэ хүн ярьцлагад орно. Тэг. Одоо бол ерөөсөө яг ингэж нөгөө нэг хаалттай нийгмийн том дарга нар шууд л диктаторууд тийм. Тэд нэр л өөрөө хүссэн үедээ гарч ирээд хүссэн үйлдэлээ хийдэг. Тийм. Бусад одоо нээлттэй нийгмийн буюу одоо энэ чөлөөт нийгмийн үе төлөөллөө рөө дамжуулж төрөө барьдаг засаглалтай оронд хүмүүс нь үргэлж шаардж яддаг. Тэр хүмүүстэй юу хийж байгаа хэлж яддаг. Хүмүүсийн асуултанд хариулж яддаг. Тэгээ бид нэр энэ арчлан орон гэдэг байгаа боловч яг энэ арчлан төр төл байдгүй шүү дээ. Байхгүй. Одоо ерөөхөөс айда харалт ийм хариуцлагагүй. Нэг сэтгүүлч асуултанд хариулахгүй л явж шүү дээ. 2 жил гар. Тийм. Эвлийн уралд дээр загнаад өнгөрдөг. Скулийн масангууд тажиудлын хүний сангийн сайд хариулах гэжэл. Тэ? Яг хариуц асуулт байж болно. Гэтэ ингээд нэг юм. Яг тодорхой одоо чинь надад дүүрэн асуулт байна. Монгол улсын ерөнхийсэд духнагийн хөрөлсөх гэдэг хүнээс одоо 2 жил гараа ерөнхийсэд ицэн. Дахиад нэг хэдэн жил хийх бах. Тэгээ ерөнхийсэд сонголт өршөлтөхгүй бол тэгээ одоо бид нэр төлөлгөө би сонсомор. Яг өөр асуумор. Манах ямар төлөлгөө барьж ажиллаж явах юм бэ цаашаа. Эдийн засаг, нийгэм. Тэ энийг яаж төлөвлөж байгаа хэдэн жилээр харж байгаа. Тэрний хадлуу ямар ажлууд ихэн яаж хийх. Хин хин одоо хийж байгаа ажлууд чинь нэг үр дүн сайн гэдгийг яг хин хин яагаад гэдэг юм. Ингээд асуултаар дүүрэн л ажил хийж байна. Тэгээ энийг асуулахгүй байна л да. Жи яг хэлдэг тэр үг надад үнэхээр таалагдаж байна л да. Ард түмэн нь өөрөө юг мэдээлэл гэж ойлгоод тэрэндээ ханаад байнавэ гэдгийг бид нар бас бодох хэрэгтэй юм шиг байна. Тэгэхээр сайдаасаа ерөнхий сайдаасаа бид нар тэр хүн загиндаг тэр хүчтэй байгаа зандрангуй байгаа байдлыг хараад энэ бол ингээд одоо ажиллаа хийж байна. Энэ өөрийнх нь бүх ингээд бидний хангачлаа гэж ойлго. Дийлэх маас нь тийм байгаа учраас энэ хүн тэрэн дээр нь тоглолт хийгээд байна. Тэгээд ингээд болоод байгаа. Тийм. Манайс өөрсдөө марцсан. Энэ театр үзүүлэлт. Тийм. Яг энэ дуустал дуурлаг л да. Энд дуусан тийм. Энд төгсгөлтэй. Би тэрийг бол айгүй сайн мэднэ л тийм. Харж ирсэн учраас тэгээд. Гэтэ төгсгөл нь
хинд амир хүчтэй хэцүү очдгүй ихэ нөгөө л нэг ард түмэнд айгүй хүчтэй гарцгүй байх юмсан тий. Тий. Гарц багтаа байх юмсан тий. Тэгээ энэ хурдаа бид нэр их ойлгохын тулд бид энэ баян сэтгүүл зүгэ шүмжчихтэй мас сэтгүүлч зарим дургуулдаг. Манай сэтгүүл зүн байж байгаа царай. Бидний байж байгаа царай өөрийгөө оруулаад ирж бидний байж байгаа царай шүү дээ. Хүмүүс ийм юм дуртай байна гэдэг чинь. 30 жил боллоо ч хэлээд тэгэл. 30 жилийн дараах байдал хүмүүсийнх нь байгаа байдал мэдээлэлд хандах хандлага юм байна гэдэг чинь. Бидний байж байгаа царай л байхгүй. Тийм байх. Тийм учраас бид нэр одоо цочох хэрэгтэй. Яг ийм хэлбэрт дуртай байна. Агуулгыг анхаарахгүй байна гэдэг дээр нь өөртөө нуурлуулах замаар нөлөөлөх нь хэрэгтэй байна гэж үзсэндээ би нодлын нэг талбааны зүйл хэлсэн. Тий. Тэр бол яг хуурамс талбай тэр нь хамаагүй. Хүн бол жинхэнэ талбай гэж харж байгаа. Би албаар уурлуулах гэж хэлсэн. Хүн уурлж явах юм болгоод. Уурлуулж наасаа цочоос харуулж байгаад энэ штэ гэж. Маш хүн ойлгосон штэ. Тэгээ уурлсан нь яг байсан ч гэсэн тодорхой байсан ч гэсэн ойлгосон, тэмцсэн тэр ер нь тийм шүү гэдэг юм хандлага бол амар нэмэгдсэн. Одоо ер нь манай нэвтрүүлэг яг тогтмол үзэгчэд ер нь тэндээс эхэлтэй байдаг шүү дээ. Байнга үнэн ч үзэгчээ тий. Энэ яг мессеж нь байна. Бид нэр ингээд л хиймэл нэг дүр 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 эсгэлтүүд нь хиймэл дүр ямар нэгэн төсөллийн юмдаа итгээд бодтойдлаас тасарсан гэдэг байхгүй. Тэгээ бодтойдл гэдэг чинь шудраг зүйл хэлдэг байхгүй. Хүйтэн зүйл хүтэн байгаа хилдэг гадаа хүтэн байна хөшөө гоё юм атайла даарь шүү хилдэг үнний хилдэг за улаан бал нэвтрүүлгээр орсон ирээдүйд орох гэж байгаа үзэг юуны талаар зочдын талаар бид хоёр бол нэлээм бас ингэж гүнзгий ярьлаа одоо энийг үздэг үзэгчдийн талаар би бас нэг асуумаар байна л да мэдээж одоо нэвтрүүлэг гэдэг бол тэгэж энэ чинь хоёр том туйл нэг нь одоо орж байгаа зочны ертөнц а нөгөөх нь бол мэдээж энийг сонгож үзэж байгаа үзэгчдийн ертөнц энэ хоёрыг дунд нь гүр болж байгаа хүн бол одоо мэдээж энийг залж яваа хөтлөгч нар байдаг байгаа. Тэгэхээр сонгож үздэг үзэгчтэй ер нь яг та юу гэж дүгнэдэг вэ? Тэ үнэхээр хэрсүү байж чаддгүй эд а эсвэл эсрэгээрээ байгаад байна. Бүр яг хэрсүү байх юм бол би яг хэрсүү хүмүүс зориулж их бол би хийхгүй шүү дээ. Хэрсүү биш байгаа хүмүүс хэрсүү болоосоо гэж хэлж байгаа. Тийм учраас энэ нэг төвлөрсөн хийх болгонд тодорхой хэлбэрүүдийг ашигладаг. Агуулга хүргэхийн тулд хэлбэр ашигладаг. Тэг хэрсүү хангалттай амир үр дүнтэй байгаа гэдэгт би үнэхээр 100% итгэлтэй. Одоо би ингээд 2 жил 76 том хийсэн байна л да. Одоо сүүлдээ над төмсгэж л одоо над чинь нэг л нөгөө л нэг юм яриад шүү. Би тэр нь баярлж байгаа. Ямар гоё юм бэ те. Хандсан шин. Одоо нөгөө нэг миний хэлэхэд байгаа хэлээд ойлгоцсон шин. Одоо илүүг шаардчихсан надаас. Энэ л ах анх намайг хийхэд цочжсэн. Ойлгодгүй шин. Анх чи юу ирээд байна? Энэ наа чи юу шаарцтуул зүйл байна? Юу ирээд байгаа юм бэ те? Одоо төсөн чи хүмүүс надтай ярьж эхэлсэн, мэдлэг ярьж эхэлсэн. Энийг чи юу гэж бодож байна л одоо. Би юу л ингэж бодож байна. Нөгөө нь би нөө үзэгчтэй яг тогтмол үзэгчтэй хараад бас зарим нь зүс мэдээд нь шин те. Тэд нэр хүртэл нүдэн дээр өөрчлөгдсөн. Тэтэр хүртэл одоо үсэл бодлоо чамтай айлхан солилцоод ирсэн. Солилцоод эхэлж байгаа. Өөрсдөө хүмүүстэй бүр цааш нь ингэж ярьж эхэлж байгаа. Наад зах нь хэрсүү гэдэг үг бүр ямар хэрэглээнд орох тий. Бүр ингэж хэрэглээнд орох. Энэ хэрсүү гэдэг чинь өөрөө үг нь хэрэглээндээ юм шиг болоод цаад утх санаага нь бид нэр ер нь ингэж нэг хууртаа байгаа юм шүү тий. Нэг юм гинэн байгаад байгаа юм шүү гэдэг ойлголтыг өгсөн л байна. Энэ үрдөнгөө хөвд бол их сайн явж байгаа. Тэгээг үзэгчдийг бол би үзэгчтэй бол хангалттай хэмжээний тэндээс бол үссэн үсээгүй ямар ч сэтгэл хөдлөл гарсан бай хамаагүй яг цаад авах юм бол авдаг л гэж бодож байгаа. Тэгэхээр жишээлбэл сая тэр сүний тээс ярилцлаг. Тий. Хүмүүс тэгэл би юу ч ойлгосонгүй л гэдэг хэвчээ. Тий. Би юу ч ойлгосон. А ягаад ойлгоогүй вэхээр тэндээс нөгөө нэг хинтэн унтсныг л мэдэх гэдэг байхгүй сүнийг. Тий. Тий. Тийм хүмүүс тэргээ бодож шаналаа байж би огч нь гэж. Тэгээ тэрийг нь л сонирхож байгаа хүмүүс тийм. Нөгөө талаар хүмүүс чинь тэгээ яах гэж оруулсан гэдэг ингээд чанж бодсон хүмүүс аа. Наа чи өөөсөө манай төрийн албанд ямар хүн очиж ажилладаг. Тийм. Ер нь тэгээд мэдээлэл нь яаж задардаг тийм. Чигээд юм нэг эмэгтэй хүн ер нь хүнийг яаж ингэж дарамтладаг ил талдаар. Тийм.
энэ бүхнийг л харуулж байгаа. Яраа л хайчиж байгаа. Тэгээд өөртөө харуулчихлаа. Гэдгийг ойлгосон маш олон хүмүүс. Тэгээд тэр нь юу ч ойлгоогүй гэдэг хүмүүст бол тийм хариулт гэж үгүйс яах юм. Тэр хэний хинтээ хэд удаа онцсон хин таматай. Тийм тийм яг үнэ тэр хүний өөрийнхөө ховийн асуудал зүгээр тэрүүгээр нь далдж байгаад тэр мессеж л өччихөж байгаа байхгүй. Тэрийнхэн байж байгаа царай өөрийнхөө байж байгаа царай. Чи хүний юуг сонирхож байгааг хартаа. Харснаа уу гэдэг. Хооронд нь харуулчихж байна. Өөрөө нэг нөхөр ингээ юу ч ойлгосонгүй гэдэг ингээ бичингүү доотлолт нь би нэг пост харсан. Эхнэр нь юм уу найз хэн юм уу дотны л эмэгтэй юм шиг үлээ. Чамд юу нь тийм сонирн байсан юм гэдсэн анхааруулт тийм дэлгэцсэн. Тэ тэр л ах ингээ хоорондоо нэг нэг харчихлаа байхгүй. Тэ тэр л үрд юм шүү дээ. Зориглог биелчихэж байгаа байхгүй. Эндээс одоо сонсож байгаа үзэгч та бүхэн бас нэг зүйлийг сонсож аваарай. Дээрээс нь одоо сэтгүүлчд бас энийг бас аягуулсаа ойлгоорой. Таны хийж байгаа контент одоо энэ нэвтрүүлгүүд тэг ямар нэгэн одоо нийгэм рүү ингэж асуудал болж тавьж байгаа юм чинь эргээгээд үзэгчтэй маш их хүмүүжүүлдэг юм аа. Энэ бол аягүй том илэрлэл нь улаан балыг сонгож үзэж байгаа үзэгчд гэж би хараад идэх байхгүй. Чи маш том бид нэр энэ талын соёл боловсрол мэдээллийг энд мэдлэг болгож тархинда үлдээж аваад байгаа байхгүй тий. Тэгэхээр яг адилхан миний бодлоор бол ингээд улаан бал шиг нэг ингээд 10 хэдэн нэвтрүүлэг лодоо шиг нэг юм 20 хэдэн сэтгүүлчд байх юм бол өнөөдөр бид энэ дээр гарчаад дураараа авирлаад байгаа. А дээрэс нь бид нар ингээд одоо нөгөө жинкө утгаараа нөгөө өхөр Монгол гэж хэлүүлээд байгаа энэ улсуудыг бид нар яг нийтээр нь айгүй гой хүмүүжүүлж чадах юм болов гэж би хараад байна. Зүү энэ бол зүү олоолал баймаар байна. Яг би чим болвол ингээд хүмүүс асуудаг байхгүй ингээд манай оюутнууд сая бас хэдэн оюутан уулзаал. Хүмүүс ингэж сонирхолтой ярьж уулзаад байдаг. Яаж таньших болох вэ? Өөрөө ингээд нэг хүнтэй харьцагтаа өөрийнхөө одоо цэгийг дор хатгаад нэгэн хүнийхээ доороос харьцаад байдаг. Би нэг л юм хэлдэг. Энэ нийгэмд биштэй те. Ерөөсөө дээр доор хүн гэж байхгүй шүү. Хүн л гэж байгаа шүү. Нэг юмараа ялгахад нь тэр мэдээлэл олж авч байгаа гараа л ялгах. Ямар мэдээлэлд анхаарал таньж байгаа гараа л ялгартай. Бусдаараа бүгд адилхан. Одоо би ингээд сэтгүүлчдийн оюутнууд моднт тулцтал. Одоо самбуу болвол бурхангүй газрын бомб. Онцгой нэг ширхэгч байхгүй. Шинээр сэтгэж хийсэн юм нэг ширхэгч байхгүй. Энэ ярьцлагын хим маяг чинь өөрөө айл одоо жишээлээ зүгээр 80-аад онд л орсон одоо зүгээр байж исэн бай. Бүрэн байдаг юм. Манайхан мэдэхгүй л байхгүй. Тэг жижигхэн цонхтой шүү бид нар чинь. Сайн том цонх нэгэд нэг 30 жил боллоо. Тэр том цонхороо харж чадахгүй шүү зарим. Том цонхоо онгойлгоч яугаа яаж харахаа фокуслэж харах. Өөр тэр орж иж байгаа салхинд нь зохиулаад аа цонхоо агараа гэдэг байгаа байхгүй. Тэгэл тэр чинь ийм том юм орж ирж байгаа. Тэгэд энэ ямар ч шин юм байхгүй. Тэгэд ингээд зүтүүлчээр сурж байгаа хүмүүс ингээд үзэж байгаа хүмүүс тэл одоо онцгой болох биш. Нэг л юм байна. Сэтгүүлч чинь гол зүйл нь асуух. Мэдж авахын тулд асуух, судлах, судлах бүх юм асуулт шүү, судалгаа. Асуулт. Асуулаа, хариултаа авахгүй юм бол асууж яах. Энийг л хийж байгаа байхгүй тэ. Тэрнээс тийм одоо онцгой одоо илүү юм бодож олоод илүү юм чинь нэг ширэг юм байна. Зүгээр л манайхан бүгдээрээ асуу. Асуухын тулд мэдэх шаардлагатай өөрөө. Судалсан байх шаардлагатай. Тий, судалсан байх шаардлагатай. Асуугаад хариулангуут нь тэрийг үнэн худлаа гэж буцаагаад асуултаа лавлахын тулд тэр үнэн худлаа хариулах цаад хүнийхэн хариулах юу ээж болох уу гэдэг он цаг дараалтаа судлах мэтгэл шаардлага. Ийм л юм байна. Тэрнээс нь ерөөс нь онцгой үйл ажиллагаа, онцгой юм нэгч байхгүй шүү дээ. Одоо би чинь царай мараагаар тийм онцгой юм биш шүү дээ. Тэ? Байдгэл нэг дуу хоолой, байдгэл нэг царай зүс, байдгэл нэг барааны сав нэг төргийн тав ирдэг гэдэг шиг тийм. Ямар контент гэдэг хэлээ. Тэ? Гэдэг шиг тийм байхгүй. Тэгэхээр яг сэтгүүлчийн үндсэн ажил тийш үндсэн ажиллаа л хийцэх хичээл гэж би бүр ингээ үгсээд байгаа юм. Онцгой юм нэг шиг гэж байна. Зүг. Окей, би бүр 100% чантай санал нэгдэж байна. Сонсож байгаа улсуудаа санал нэгдэж байгаа хаа. Тэр тусмаа тэг ин мэрэгжил нэгт одоо андууд маань бас тий. Лодогийн хэлсэн асуусан бол хариултаа аваач тий. Эннийхээ араас гүдэг байгаа чи гэдэг юм ийм л нэхэд шүү дээ. За одоо хоёул нэг ямиг бас ярилт би чамаас бас чамтай л ярилцъя гэж бодоод одоо энэ сэдвийг ингээ бүр биэлдсэн. Бидний доод үеийнхэн одоо бидний доороос гарч ирж байгаа энэ генерашн энийг юу гэж харж байна? Эдгэр бид эднэрийн одоо үе
бидний одоо байгаа насан дээр ирэхэд яг нийгэм өөрөө байдлыг энүүгээр байх болов уу аль эсвэл ямар нэгэн ахиц гарцсан байх болов уу чи яг юу гэж харж байна энэ олон бас чухал чухал салбарын осуудтай уулзаад бас нэлээм бас мэдээллийн дунд байдаг хүний хувьд үе үеийн нийгмийн хараад ахаар бидний алдаа бол юу вэ яг энэ асуулт өөрөө байгаа даа бид нар нэг юм дасцсан байна тэгээ нэг юмд итгэл үнэмшилт болчих нэг үе дуулаад тий тэгээ ийм байхын зүг юм аа гэж бодчих Тэгээд дараагийн нийгэм тэрийг хүлээж авах болов гэдгээс айдаг. Эсвэл илүү байгаасай гэж хүсдэг ч юм уу, тий. Дараагийн үеэс өөрсдөө бид нэ дараагийн үедээ итгэж өгдөггүй. Яагаад гэж өгдөггүйгээр бидний харсан зүйл бол бидний харсан зүйл. Гэтэл хүн ч нөөрөө одоо хүртэл ингээд нийгэм ч ерөөсөн хүн шүү дээ. Би надаа хүн олчилж ярьдаг нэ хүн дээр төвлөж хүн олчилж гэхээс илүү тийм хүний тий. Хүний нийгэм гэдэг утгаараа хүний асуудал мөн чанар психологи талаас нь ярьдаг хгүй ярих сонирхолтой судлах сонирхолтой. Тэгээ одоо хүн хичээл бид нар ингээд наа нэг хүн ер нь байглаас өвгдөл нь ийм байт юм байна, ийм байт юм, ийм зүнтэй юм байна гэхээс цаашаа бол хүн ер нь яг ямар амт юм бэ? Ер нь яаж тусах юм бэ гэдэг хинч тогтоож чадаг. Яг л бидний хийж байгаа үйлдэл болгон ямар нэгэн үр дагавар гаргаж идэг. Тэр үр дагаврууд нь эргээд биднэрт тусгал нь юу гэхээр бидний оюун санаа сэтгэхүй өөрчилж идэг. Сэтгэлгээ хүртэл хөвсч идэг. Хилээс нь давхуулаад бүх юм хөвсч идэг. Хөвсцээр байгаа. Бидний одоо бодсон байгаа маргааш нэг юм ийм байвал зүг гэж бодож байгаа нэг юм болвол биднэрийн л бодол. А дараагийн бидний дараагийн доод үеэс гарч иж байгаа тэр генерашн гээд ингээд Z-с нь давхуулаад ингээд өнлөө дүгнээд байгаа залуучууд болвол нэг тэднэр бол ингээд супер болно гэдэгт бүрэн итгэх. Эсвэл бүр унна гэдэгт итгэх ямарч боломжгүй. Ягаад гэвэл тэдний үзэх нөхцөлийг бид нэр төсөөлөхгүй. харж чадахгүй. Одоо бид нэг их ойлгохгүй байхгүй. Тим учраас ингээд нэг залуучууд тим байх хэрэгтэй гэдэг бидний дээд үеийн чинь нэг тэгдэг шүү дээ. Одоо ингээд залуучууд ингээд тэдний үздсэн үе чинь өөр байхгүй. Тэд нар нэг юм итгэцсэн. Гэтэл бид нар тэдний итгэснээс өөр орчинд одоо амьдраад шүү дээ. Төсөөлөг орчинд нь бид нар амьдарч байгаа байхгүй. А бидний дараагийн үе яг бидний төсөөлөг орчинд амьдар. Тэгэхээр бид нар яах хэрэгтэй вэ гэхээр залуучуудад ерөөсөө дараагийн үедээ тэр өөрсдийнх нь ирээдүгэ эргчлөөдөөр идэх хэрэгийг нь л өгнө. Хүлээлгэж өгнө. Зүгээр л үгэн. А нэг л юм байх хэвээр бид нарт ингээд дур дураараа байгаад ингээд юм болдгороо болно үзгээд ингээд байгалийн хөлөнд нэрхэд хайн гэж бол байхгүй. Нэг зүйл байгаа бид нарт. Нэг дур амьдарч байгаагийн нийгэм гэж юм байна. А нийгэм чинь өөр улсыг бүрдүүлсэн юм байна. Улс гэдэг чинь ерөөсөө далбаг хэлдэггүй юм байна. Чи бид хоёр юм байна. Тэ? Тэгэхээр энэ улс байхын тулд чи бид хоёр эвтэй найртай байх хэвээр юм байна. Би нэг хүлэн зөвшөөрдөг байх. Хүлэн зөвшөөрдөг байх хэвээр юм байна. А нийгэм оршин тогтнож улс байд юм байна. Улсын чи хөгжлөх хөдлөх хүч нь бид нэр өөрсдөө юм байна. Тэгэхээр энийг энэ системээ бид нэр хамгаалж үлдээгээд явах хэрэгтэй. А энэ систем дээр энийг систем дээр тэр залуучууд юу мэдэрч юу хүсч юуруу авчихаа тэдний тэр үед үзэж тулж байгаа юм л шийднэ гэсэн үг. Бид нэр ерөөсөө нийгмэл энэ нийгмийн эрхчлөлт нийгмэл ерөөсөө алдаж болохгүй. Одоо бид нэр ингээд улам л хорлон сүдэх ажиллагаа асар хийж бид нар өөрсдөө мэдгүйгээр хэл мэдээл хийдэг штеп юм. Хүний эрхчлөлөний хариуцлага асуудлуудыг дандаа хорлон сүдэгдэг. Манай урлаг өөрөө хийж байна. Урлаг ямар ч философик болсон биш. Манай урлаг өөрөө. Одоо та нар яруу найраг шүлгүүдийг хар. Кинонуудыг хар. Жүжигүүдийг хар те. Энэ амар ихээр шэйрлэгч байгаа өгүүлбэрүүдийг хар. Нэг ч философи. Философи юу? Юмний учир шалтгаан мөн чанар юу байхгүй дотор. Зүгээр ингээд ингэл гой болно ингэл гой сэтгэл нэгдэлнэ бүх юм нь ийм болцсон учраас энэ өөрөө хорлон сүдэх ажиллах байхгүй энэ чинь хүний нөө нэг яг юмыг олж авдаг тэр нэг юм өсгөлэн чанар дээр нь хортой хоол өгдөг байхтай тийм ялгаагүй юм болохтой байхгүй тэр ийм юмнуудыг бид нэр дасан зогсоогоо тооч үдэ нэг ингэдэл үлдээн бусдаар бол ерөөсөө таахи аргагүй ийм байгаа тэр би бол тэр доод үеийнх нь бол ийм тийм гэж өстө хэлж чаддгүй бид нэр бол ямар байх нь өөрсдийнх нь үзэх а бидний үеийн бүтээсэн болоод өөрсдийнх нь үеийн бүтээх тэр үйл хөдөлгөөн болоос гарах тусгал нь өөрсдийнх нь ертөнцийг бүрдүүлнэ. Тэгээд тэр бол таврсгүй. Нэг л юмыг бид нээтэрээ үе үеэрээ хүлэн зөвшөөрье. Энэ хүний мөн чанар бол өөрийнхөө амиг тэгээ явдаг энэ хэрэгчлөөний үзэл юм байна шүү. Хүн байглаасаа, бүр анханасаа, агууд байхаас, сарамгчин байгаа модноос буухаас. Тэ өөрөө өөрийнхөө амийг авч явдаг.
энэ үсээ бүр байгалийн мод ус бүр амтэн бүгд энийг арчлал гэж авч үзээд үгүй энэ арчлал чинь угаасаа төгс хөвлөөр бишээ зүгээр нэг ус төрний нэг системийн нэршил гэж авч үзээд шууд хатуу үгүйсэх юм үгүйсэх гэж юм юм хөнгөн шингэн хачи юм юм эргүүлээ тэр бид нэр яах ёстой гэхээр залуу үедээ нэг л юмыг хүсэх нь юу гэхээр арчлал гэж юу юм гэдгийг ойлго коммунизм социализм гэж юу гайлаад байгааг ойлго ягаад дэлхийн нэгээр нурж унсан ягаад өчнөө сая хүний аминд хүржээж ин системүү задарсан тэгээ ягаад эргчлөө ингээд арчлал хамгийн төгс нь биш ч гэсэн энэс илүү сайн нь болдгоо чирчил хэлсэн ягаад ингээд сайн гэж хэлж байгаа энэ арчлалыг тэ ягаад муу байгаа юм тэр энэ арчлалд чинь эргчлөө гэдэг чинь юу юм манай энэ 800 жилийн түүхтээ энэ их Монгол улс чинь өөрөө яг ямар замаар яваад ирсэн тэр үеийн их засаг хууль бид нэр юу юм бэ бид нэр мөн чанартай хий юм бэ гэдгийг ойлгох хэрэгтэй манай хойч үеийн хүмүүс бол гэхдээ яг үнийг хэлэхэд магнитын нэг сэтгүүлчээр нэг хилүүлээд байгаа хэрэг үү хэрсүүн дэндсэн нөхдөд байгаа шүү дээ амир эргчлөөний мэдрэмжтэй зарим нь хитэхгүй байна гэж байгаа нэг асуудал байна за их яриад байна уу нэг асуудал байна энэ дэлхийн нийтийн асуудал болчиход байна л да ялангуяа Монгол хөгжиж өндөр хөгжилтэй Ази орнуудад бүр бий болж байгаа байгаль хүнд нэг юм өгдөг хүн ингээд өөртөө дутуу байгаа үлсэх юм бол дарангуутаа гал асаасан шүү дээ ер нь хүн бол анх тий дарангуутаа амтын халаад арсын хатагаад нөмөрсөн тий үлсэхөнгүүтээ амтын халаад идсэн махын идсэн гал гараад болгоод идсэн ч гоё байсан илүү чанартай байсан гэдсэн тэр махыг хурдан боловсруулаад их энерг баг царцуул хоолндоо баг царцуулж эхэлсэн ингээ хөгжиж эхэлсэн тий тэр хүн өрөөсөө л ингээ дутуу юмаа нөхөж тэрэн дээрээ дутуу юмаа нөхөж оолж авахын тулд амьдрах хэрэгцээн дээр нь хүн дандаа хөгжиж урагшаа тэмүүлж яадаг эн дээр нь дандаа ямар нэгэн тусгал үе үрдэнгүүд гарч ичдэг бүтээлүүд гарч ичдэг байхгүй хэрэглэх хөнгөвчлөх амьдрах арга сайжруулах замаар ингэ хэрэглэв тэгээ газар тариалан хийгээл тэр газар тариалангаас болоод ер нь хүн ийш тийш нүүхэ болоод нэг газар амьдраад ингэ нийгэм гэдэг чинь ер нь газар тариалангаас эхэлдэг байхгүй энэ суурч мэл суур амьдрах тийм ингэ эхэлсэн тийм учраас хүний өөрийнх нь өвгдөл нь тийм өлөн шинжтэй байна л да өлөн байж хүн ер нь хөдөлдөг тийм ингээд идэвхтэй хүн байгаа мэддэг амт юм байна л да. Тэгсэн чинь сүүлийн үед нөгөө ягтай нөгөө өндөр хүч цаа цаа орнууд бидний чинь ингээд нэг эхэндээ их ядруу зүдүү байсан улсууд чинь хүүр үүр хүүхдээ ингэж өлсөж ядраа зовохгүй гээд хүүхдүүдтэй хамаг байдгаа зориулдаг. Тийм зориулад ирсэн. Одоо бид нар бүгдээ тийм хүүхдтэй хамаг байдаг. Тэгсэн чинь яг Ази орны хэр нөгөө баруун хүмүүс өөрсдөхөд байхгүй. Тэгэнгүүт бид нар ингээд хүүхдүүдтэй ингэж хүүхдүүд нь амьдралын ямар ч идэхгүй болсон. Бүх юм хангалттай байгаа. Билэн. Өтөө одоо яах юм бэ? Ингээл гой нөгөн. Ингээл байждаг. Хөвөл байждаг те. Үгүй ээ ингээд юун танаар ингээд стресстэй та. Одоо би ингээд дүүнэртэй ингээд хамаатан маатын зарим дүүнэртэй ингээд юм яриас уух. Үгүй л одоох ингээд бид нэр ингээд жишээлбэл нээл твдээд байх ямар шаардлага байна. Үгүй ингээл зүгэл байлдт байвал байна, байхгүй байхгүй л үз. Хөтгөл ингээд байл та. Гой. Гой мэдрээ. Гой байл. Гой байл та л гэх юм. Аха. Чи нүүн тэ. Зовлон бол ад саргалын хаалбах тэ. Чи ерөөс ингэж гой бай гэдэг гой бас байх байгаад штэ. Гэтэл бидний хувьд чи гой байгаад штэ. Гүт юм бүрэн бүтэн. Тэгэхээр тэд нар ингэж яг тийм үеийг бид нэр өөртөө бэлтцсэн. Бэлтцсэн. Энэ дутуу юм бий жаах. Тэгсэн ер нь хэзээ ч хандгүй нэг юм дутуу байгаад тэ. Тэр нь юу байгаад нэг хэрэг ингэ сүний сэтгэл зүй хандгүй штэ тэ. Би ингэж мэдэрхүү ханахгүй. Тэгээд бүх юм ингээд нэг хэрэгцээнд бүрийн юм шиг хэрнээ зовоод байгаа шүү дээ тийм. Яг тийм бүх юм нь хэрэгцээнд бүрийн ирнэ зовоод азаргалгүй байгаад байгаа. Үй нэг хэсэг үй байна. Ганц Монгол биш. Наазын орнуудад. Тэгээд бидний алдаа бол яг энэ байхгүй нэг төрийн механизм чинь бүр ингээд бодит тэр социализм, коммунизм гэдэг юм чинь тэгээд нийтээр нь тэгш байлгах төрөнд хийдэг гэдэг энэ ойлголт чинь угаасаа бүтдгүн байна гэдэг юм амьдрал дээр үл харуулж байгаа. Ингээ хүнээ идэхгүй болгодог. Идэхгүй болсон хүмүүс яа дэ? Гараа нь одоо ингээ холгүй болол тэт. Гэнт юу юу ч үгүй л. Амьдрах чадрын тухай бид нэрхий ярьдаг шүү. Тэр үнэн шít. Одоо бид нар ингээ 800 мянган хүн манай таламжийн мөнгөөр амьдчин гэж. Зарим нь ингээ сард бүх халамж аваад сая 500 мянган төгрөг авчин гэж. Ажил хийхгүй. Сая 500 шүү. Сарын.
Тэр хүмүүс одоо ингээд халамжин зогсвол дуусаа. Тэгээд төрөлөө уурлаа. Тэгээд нөгөө гоё байлдаа нутхгүй. Тэгэхээр эн чинь өөрөө систем чинь өөрөө болдгоо гэр бүл нь гэж жишээгээр харуулж байна гэдэг бол хүн угаасаа өөрт нь өөрөө өөрийнхөө өмнө байгаа даваг давчиж ер нь урагшаа алхах алхан болгоно хийсэн үйлдэл болгоно хүнийг өөрийг нь амьдруулж өгдөг тийм өөрийг нь тэгээд тэнд нэг хүн амьдэрдэг энд нэг хүн байгаа олон хүнээс бүрдсэн нийгэм бүрдэж өгдөг тийм ингээд нийгэм хөгждөг бүтээмж бий болдог тэнд бараа бүтээгдэхүүн бий болдог хоорондоо арилждаг тэрийг нь хуулиар зохицуулж хамгаасныхаа хүчинд төрөн татвар авдаг эргээд тэрийгээ яг тэрийгээ үргэлжлүүлэх юм л зарцуулдаг. Ингээд энэ төр нийгмийн харилцаа чинь ерөөсөө л энэ шүү дээ үүсэл зорилго нь энэ байхгүй. Зүгээр л ийм л хүний өөрийн хөдөлгөөнийг дэмжих, хүний өөрийн хөдөлгөөнөөр бий болсон зүйлүүдийн хоорондоо солилцох, нэг нэгэ хохирохгүй байх нөхцөлийг л төр бүрдүүлэхийн тулд байдаг. Хүний хөдөлгөдөг. Тэгэхээр манай хойчууд нэг ажиглагдчихж байгаа нэг эвгүй зүйл нь энэ. Гэхдээ энэ нь бол тэр залуучуудын буруулагт шүү дээ. Эргээ бид нэр өөрсдөө нөгөө нэг бид нар бүр байхгүй. Одоо би бол хүүхдүүдэд тэгнэж чая. Яг бүр баталгаа тэлчих. Одоо миний том хүү 14 төг. 18 хүрэл бай. Бай блог. Тэгээ өөр мэд. Тэ намаа тэгээд асрамж масрамж би тийм юм шаналхгүй шүү. Эргэж харахгүйсэн ч болно шүү. Ирээс. А чи харин ийм автаа. Чи тийм ээчт. Чамд ингээд зүрхэнд чинь гал өгөө гаргалаа. Өөр мэд. Гала унтраагаад явтруу эсвэл цааш асаагаад явхаа. Тэр асаагаад явхаа тийм. Ямар ч саав чинь юм шүү. А эргээ чи намайг ирээд хөлн дээр адил тавих гээд энэ юм. Эсвэл зүгээр ингээд мөр мөрөөрөө явах гэж байна. Өөрөө мэд. Би юунд шаналхгүй. Миний хүүхд ирсэнгүү дээ энэ тэрхгүй. Гэж байгаа. Энд чинь гоё. Би хүүхдээ гоё явахыг харах л хайдь юм аа. Тэрнээс миний хөл дээр адил дэвсгийг харах надад юу юм сайхан байна. Өөрөө Монгол улсуудын бас нэг зориг бас нэг юм байгаад багш байгаа наадах чи тэгээ тэрэн дээр вирус санал нэгдэдгүй аав эснэр нь яах гэж хүүхэд гаргасан өөрийнхөө хөлийг хөдөлгөөн даатгал юм шиг тийм яг түрүүний залуу үедэр би бас өөрийнхөө бодлыг чимхэ хэлэхэд тэр залуу юм аа зүгээр би чиний хэлдгээр нөгөө нэг энэ нийгмийг ойлгоод ардчил социализм гэдгийг аягуулсаа ойлгохчих юм бол энэ өөр ингээд талбай дээр ингээд дуртай нь мөнгө өгөө яг юуний талаар яах гэж ихсаад байгаагаа мэдхгүй зүгээр мөнгөний талаар ихсэж байгаа залуучуу цөөрөх болоо гэж бодож байна тий энийг мэдээд авчих юм бол нэгдүгээр а хоёрдугаар энэ залуучууд доороос гарч ирээд бидний насан дээр ирээд ингэхээр энэ нийгмийн халамжаар амьдрдаг улсууд нь энэ доороос гарч иж байгаа улсууд нь баг байгаасаа бүр байхгүй байгаасаа гэж хүсэж байна тий а энэ нийгмийн халамжаар амьдрдаг энэ суудаг усууд нь ингээ бидний үеэр дуусаасай гэж хүсээд байна. Тэгээ ингээ базаад энэ сэдвийг ингээ хаа гэж бодож байна. Тий. За одоо нэг одоо дуусах төгч болохоор дуусахаас өмнө нэг ганц юм газ амжаад асуу. Одоо бид 20 дугаар зууныг дамжаад 21 дугаар зуунд амьдарч байна. 21 дугаар зуунд бол зүгээр миний харж байгаагаар бол хүмүүс бол мэдээлэл технологийн зуун гэд хараад байгаа тий. Мэдээж энэ бол үнэ. Өнөөдөр бол өмнө 20 дугаар зуунд бол мөнгөтэй хүн хамгийн хүчрэх юуг л юуг хийж болдог байсан зуун байл. Одоо 21 дугаар зуунд бол мэдээлэлтэй хүн тэр мөнгөтэй хүнээс илүү хүчтэй байна. Тэгээд тэр мэдээллийг боловсруулад өөрөө мэдлэг болгоод хамгийн түрүү хөдөлж чадаад байна. Тэгэхээр яг энэ одоо 21-р зуунд яг энэ мэдээллийн салбар дээр энэ халуун тоогоод байгаа ер нь яг энэ мэдээний энэ усууд бид нэр цаашдаа энэ 21-р зуунтайгаа яг яавал хөл нийлүүлж алхах ёстой юм. Тэгэд энэ мэдээллийн 90-ыг нэг тайлбарлаж өгөөч гэж хүсэх байна. Энэ мэдээллийн 90 биднэрт нэг юм өгсөн. Биднэрс юм автсан юм шиг юм яриад байгаа. Биднэрт юм өгсөн байна. Ууг нь бол. За мэдээллийн технологи гэж одоо байгааг үзээ. Бидний цахим сүлжээ энтер гэж байгааг багт та өдөрт ажлынхаа хэд хүмүүс байрныхаа хэд хүмүүс автобусанд таарсан хэд хүнтэй л харилцдаг байсан. Мэдээлэл бол энүүгээр л хязгаарлагдсан. Яг энүүгээр хязгаарлагддаг. Яг нүдээр харсан юмыг л бид нар мэдээлж үздэг. Орой зургатар гадаад мэдээ тэр тухайн редакцийн сонгосон мэдээллийг бид нар гадаад ертөнцгөж хүлээж авдаг. Мэдээллийн технологи бий болсноор өнөөдөр бид нар за 50,000 найзтай хүмүүс бол за яг үүндээ 50,000-тай харьцаад байгаа юм биш. Урт хугацаанд харилцсан. Өмнө хугацаанд нэг өдөрт ярих юм бол өдөрт 100 хүнтэй бол хангалттай харьцаж байна. 100 хүний хөдөлгөөд 100 хүний царай тий. 100 хүний шеэрлж байгаа мэдээллүүд бүгдөнтэй нэг харилцаж чадчихна. Энэ мэдээллийн технологи биднэрт юу гэж юм хэрэг нь хүний харилцааг аягүй хурдан маш хурдан
Хуучин бол нэг юмыг ойлгож ухаархын тулд асар их алдаа гаргадаг болж шүү дээ. Нэг хүн одоо жишээлбэл Facebook хүмүүс чи хоорондоо танилцсан, болцсон, уулзсан. Би хүрэлцээд уулзсаар чинь тэгэл хурдан дотносон. Тэ. Тэгээ алдчихин. Одоо бид нэр ихлээд юу шиэрлдэг баг юм? Ямар үзэл бодолтой юм? Уулзсаас өмнө зөндөө юм чеклж шүү дээ. Ямар үзэл бодолтой юм? Оруулж байгаа зургуудыг харч, постуудыг харч. Юу нь тонирхолтой юм шиг байна? Бүгдийг судлаад. Тэгээ дараа нь уулзах хэсгээ шийдчих. Аа энэ ширнэ иймэрхүү юм. Өнөхөр байна. Уулзахгүй. Өөрөлдөх юм бол би ойрт болохгүй. Тийм юмнаас эрсдлээс гарах. Тэр давуу талаар ашиглах юм бол энэ чинь мэдээллийн технологи бидэнд ийм өгч байгаа. Нэг зүйлийг бид нэр одоо мэдээллийн 90-аад яаж бид нэр одоо ингээ хөл нийлүүлэх вэ гэдэг. Энэ ингээ хүмүүс нэг гадаа тэл сурах хэрэгтэй. Одоо бид нэр ингээ ирээдүйд ингийн тулд тэтгэ төрөлхий ингээ хатгаа олчлоо шүү дээ. Тэхин тагаараа ингээ хатгаа олцсон. Соёлоодын ялгаагаар ондоошлоор өршлөлдөх юм байна цааш та. Тийм учраас бид нэр ийм байх хэрэгтэй гэх мэт л олон даалгаврууд хоорондоо яригдчихэв. Нэг л зүйл байгаа. Бид нэр энэ ирээдүйд амьдрыг гэх юм бол одоо бид нэр ерөөсөө энэ сэтгэл зүүн энэ хүний өөрийн өвөгдөл мөн чанарын асуултанд донд ингээд бүр жинхэнэсээ ороод ирлээ шүү дээ. Ингээд нийтээрээ заяа. Дэлхийн олон үндэст нь олон газар амьдэрдэг монголчууд гэдэг юм. Нэг олоола нэг газар ингээд шаагддчихэ. Тэгээ энэ дундаас чи юм хүний онцлогийг л олж харж чадах юм бол хүн гэдэг нэг ийм юм тийм биш үүтэй гэж ухаж ойлгож чадаад судалж чадаад тэндээ сууж шүрч чадах юм бол чи маргааш хоолтой. Мөнгөний хойноос бид нэг ингээд ямар нэгэн зүйлийг шууд мөнгөн дээр тэгэлж авч ирсэн болохгүй яа. Тэг мөнгө уусаа биш яашгүй хэрэгтэй. Энд чинь мөнгөөр л ид хоол аав тийм учраас мөнгө л байна. Учир нь нэг хамгийн түрүүнд бид нэр юуг олж харах хэрэгтэй вэ гэхээр амжилттай амьдрий. Амжилттай амьдрийч юу вэ? Ер нь амьдрий амар тайван бай, сэтгэл хангалуун бай. Тэшин жаргал шүү дээ. Сэтгэл хангалуун амар тайван бай гэх юм бол чи хэний ертөнцид амьдраад байгаа гэдгийг л ойлгох хэрэгтэй. Хэний ертөнцид хин байж амьдраад байна вэ? Чиний иргэн тойронд хинүүс байна вэ? Ямар хүмүүс вэ? Тэг ямар хүмүүс гэж байд юм уу? Эсвэл хүн гэж байгаа дотроо ийм ийм гэж байд юм. Тэрийг ойлгох юм бол чи тэр хүмүүс сонирхож байгаа юм ийм өгөх замаар ч юм өгдөг. Миний ерөөсө бизнес юм тэлсэн авч тэгэл тэнцэт. Хүн хэрэгцээтэй юм үлдэрлээд тэндээс хүн кафе аваад би тэндээс ашиг олоод 50% байцаа тэл бизнес амжилттай болно. Тэгэхээр хүн юу хүсэж байгааг мэднэ. Чи нэтэд тэргүй нийгэмд ийм хавтгай нийгэмд амьдрах гэж байна. Амар олон сая, бүрч олон сая миллиард төгтөй зэрэгцээ амьдрах гэж байна. Чи виртуал очинд амьдрын нэрэдэв. За чи тэр дотор юу хамгийн дөрөнд ойлгоцсон байх хэвээр байх гэвэл тэр хүний өөрийнхөө мөн чанарыг өөрөө яг шударгаар бид нэр аас гэдэг нэг кино мэдэн шүү дээ. Өөрийнхөө сүдэрт тал талуулдаг тийм. Тэр шиг өөрийн мөн чанараа шударгаар хүлэн шүү. Өөрийгөө хар. А би ийм, а тэр хүмүүс тийм. Бид нар бүгдээр ийм. Тэгвэл ингэнэ. Энэ арга ухааныг олсон хүн бол ирээдүйд амжилт чадна. Энийг олоогүй зүгээр ингээд их өнгөцхөн бодоод байх юм бол төөрнө. Төөрөлтөн. Би одоо ямар мэрэгчлэн байна. Тийм. Энэ чинь зүгээр ингээд нэг арга хэрэгслүүд нь шүү дээ. Мэрэгжил юм тэр гэдэг чинь бол. Өөрөө хүснээ хийн, хүснээ хийхдээ хинтээ харьцаж байгаа үед л хамгийн түрүүнд одоо сэтгэл зүйн чиглэлээр бол манад энэ судалгааны том том диссертац бичих цаг болцсон. Одоо би тэргийл хүлээж байна. Манай эрдэмтэд, манай докторуудын сэтгэл зүйн тэ хүний сэтгэл зүйн сэтгэлгээний хувьсгалын талаар, хувьслын талаар. Тэгээ бас нийгмийн сэтгэл зүйн, нийгмийн сэтгэл зүй. Ер нь ингээд нийтээрээ хүн амьдарч болдог гэх тухай, үйлслийн тухай энэ судалгааны ажлууд их. Ялангуяа Монгол манай энэ соёл чи өөр шүү дээ. Манай газар нь цагаа гараас ахуулах шал өөр үүд. Тэр энэ хүмүүсийн хувьд ямар юм бэ гэдгийг айгүйх сонирхож байна. Бичээсээ, тийм ахих нийтлээсээ тий. Тэрнээс нь одоо бид нэр ямар хүмүүстэй зэрэгцсэн дээр ирээдүйд ямар хүмүүстэй амьдрах. Хүн ер нь ямар юм яах юм? Яаж хөвсөх гэж байна одоо? Төсөл нь юу байна? Бид тэр их сонирхож байна. Тэрийг л мэд хэрэгтэй өөр бол юу ширэхгүй. За сүүлийн асуулт. За тэгээд олон залуучууд сая намайг орж ирэхэд хүртэл одоо оюутнуудыг уулзаал ингээл байжсэн. Тэгэхээр олон залуучууд бас энийг бас сонирхож иж магадгүй тий. А төвшөөгийн подкастыг сонгоо үздэг залуучууд хамгийн сүүлд уншиж байгаа номныхан талаар яриад ямар ном, ямар агуулгатай ном уншиж байгаа вэ гэдэг санал болгоод тэгээд дуусъя гэж бодчихжээ. Санал болгох ном уу? Санал болгох ном олон байна. Зүгээр ингээд тогтмол нэг хараад байдаг номнууд байд юм да. Ер нь ингээд номд байдаг. Би сүүлд одоо хиний номыг уншиж байна.
эртний нөгөө нэг манай сүүл либертар сангийн хэвлүүлсэн нэг жижигхэн ном байгаа. Цицерон гэд манай эртний грек манай ер нь 500 жилийн өмнө байсан ус төрч, ус төрийн философч. Тэрний яг төр засгийн номныхоо гар шиг мартчих. Жижигхэн зэгэр ном байгаа. Ер нь төр засгийн төрийг хэрхэн удирдах тухай. Эртний грекчүүд ер нь анх энэ бүгд найрамд засаг л ер нь яаж үүссэн юм бэ гэдэг тухай. Тэгээ хүний хэрэгчлээс өртөө тэг бүгд найрамд засаг гэж яаж үүссэн юм бэ? Яаж тэр хаан засаг гэдэг юм болохгүй юм бэ гэдгийг 3000 жилийн өмнөх тэр хүн яаж удирдах гэсэн сенатын гишүүн тий. Тэрний нэг одоо тэмдэглэл маягтай тэрний түүхэн тэр тулгуурлаад бичсэн тэр үзснэг тунхаглалсан маягийн юм ном байгаа. Энийг бол ингээд тогтмол ингээ хараа гэж тий. Би нэг хүмүүсийг уншаасаа гэх юм бол одоо уншдаг уншдаггүй зөндөл хүмүүс байгаа. Би ч одоо яг амар идчихдэг хүмүүс өдөн шүү дээ. Уншна гэж идчихдэг хүмүүсийн ажид бол одоо уншдагт орох واخ идэхт бол арай орохгүй واخ. Манай эхнэр бол амар уншдаг. Идчихдэг төрөл юм байдаг. Энад бас ярьж хүн их. Тэр ч номоо их ярьдаг. Тэгээ тэр хиний сүүл тэр Хараригийн хоёр номыг л хэрвээ одоо яг юу унших вэ, юунаас эхлэх вэ гэж бодож байгаа бол миний одоо тэгж юмд хүрэх тедэн ухаан амхан гэдэг номоо хамгийн түрүү бойл гэж хэлмээр байгаа. Тийм юм байдгүй. Нотлогдоогүй шүү дээ хүн чинь. Энэ ерөөс юм гэдэг нотлогдоогүй. Тэгэхээр тэнийг юм сонин номлолын номнуудаа бойл гэж хэлмээр. Аа бүр ингээ юмны учир шалтгаан суур философ руу орох юм бол Библ Бурхан багшийн сургаал тий. Одоо түүх мөхөө сайн мэддэг хүмүүс өдрийн чуулганаас ахуулаад тий. Монгол өөрийнх нь хинбэ гэдгийг хайхаас асуулах юм бол сутрын жуулганаас асуулаад унших хэрэгтэй. А ер нь бол философи тал руугаа жоохон ингээд психологи тал руугаа явъя гэх юм бол философийн номнууд бол олон бий, олон философичдын номнууд бий. Анирендийн номнуудаас ганц нэг сонирхож үзэх хэрэгтэй. Бүгдэнд нь шууд итгэ гэж байгаа юм шүү. Тий. Зүгээр уншиж судлаа. Уншиж судлаа. Тэгээ дандаа харьцуулж явах хэрэгтэй. Тэгээ библийг сонирхож үзээрэй гэж байна. За тэр ертөнцийн нэг хүн ингээд бүтээгээл од бий болмоо гэл тэр үлгэрийн хэсгийн өрчин үз. Тэ үлгэр гэж бодно уу эсвэл итгэнэ үү хамаагүй. А гол нь тэнд тэр бол ертөнцийг авчи өнөөдөр дэлхийг бүтээж байгаа тэр том ухаан байгаа. Бүтэн ухааны тайлбартай нүц гэвэл тэр агнестин гээг шууд зүгээр товчлоод үзчих болж байна тэ 12-өөс 21 болсон мэл. Тэгээ ингээд юмнууд үзчих болно. Би сүүлд бол тэр юуг л уншиж чинь дахин харж энэ да тэр нэг Атлантын нуруу тэний гэдэг номынхаа төгсгөлийн тэр Джон Галти ихтгэлийг байсгаал бинт нөхсгөж үздэг юм. Тэрийг л ойр тарч чинь тэрний хоёрын номыг л ээжлүүлэл ингээл хараад байж чинь. Тэр номын баяр тэр өчсөн тэр нэг төлцсөн нийгэм ингээд номнууд авсан. Тэр зэрэг ингээл өө ингээл янз янз ингээд энэ тэнд явж одоо шил ажлын ширэн дээр байж байгаа нэг ном гэр тэнд байж байгаа 0-д одоо шилэл шейх зур гэх ном байж байгаа гэхгүй шил. Яг янз янз л ингээд төлж уншаа байж байгаа. Зөв ингээд үзэж байгаа хүмүүс хэрвээ жоохон юмны овог шалтгаан сонирхох гэж байгаа философи талаас нь гэвэл тийм номдыг унш. За яг түүх талаас нь үзье гэвэл тэр Харарийн өндөрлөгтний товч түүх маргашийн тухай гэдэг нэг хоёр ном байгаа шүү дээ. Тэрийг нэг харцаараа гэж бидний үзсэн хүн төрлөлтний түүх мөх гэдэг нөгөө нэг юу чинь шал худлаа байсан нь одоо ингээд цагийн ирэхээр нотлогдчихжээ шүү. Тэ бид нар чинь нэг хүний төрлийг яг үз үзтэг байсан билээд ингээд исэн ч худлаа байсан байл шүү. За. За. За ингээд өвшөөгийн подкаст өндөрлж байна. Тэгээ энэ үртэл одоо дуустал сонссон та бүхэндээ баярлалаа. Баярлалаа. Өвшөөгийн подкастаар орж нээн үгүй сайхан одоо дотоод сэтгэлээ ер нь ямар хүн бэ гэдгээ сайхан танилцуул ярилцсанд маш их баярлалаа. За тэгээ амжилт хүсье. Заавал.